Хизээчим, хаанчим, ямар ч л гэсэн хүйтэн өвөл Христ мэндэлсэн баярын үеэр л энэ явдал болсон юм гэдэг. Өвлийн жавар хаалга тонны завсраар хайр найргүй шуугин сийгэж, сүмгэр гэрэл хуучин радиогийн намуухан дуу гэрийг бүрч гунигтай хүйтэн болгох шиг. Ээж имлэг твцснээс хойш цаг хугацаа хэтэрхий удаан, бас хэтэрхий хүйтэн урсаж буй мэт санагдана. Хоёр дүүгээ даарч өвдөхвээ гэд зуух руу ганц хоёр мод нэмэн суухад галын дүл модны шаржгансан чимээ надтай ярилцаад байх шиг. Хэрв ээж маань хүрээд ирвэл хөөхтүүд минь даарч байна уу? Отоохон гал түлээдхий гэдэл гэрээ дулаацуулж хоолны үнэр ханхлуулан инээд баяслаар дүүргэх байсан да гэж төсөөлж ээжтэй ядаж утсаарч болов ярих юмсан гэд санаашран сууж байтал гинэт баг дүү маань "Эгчээ, гадаа хүмүүс дуу дуулж байна. Бас хаалга тогшоод байна" гэж шивнэн хэллээ. Бүгд чимээгүй болж радиогоо унтраан чих тавин сонсоход үнэхээр хідэн хүний хоолой нийлэн сонсооч хэмээн дуулах нь тотхон сонсогдлоо. Бас хаалга тогших чимээ. Би хоёр дүүрүүгээ ээлжлэн хараад "Хин юм болоо? Гарч шалгаад ирээгээд хашааны хаалга руу зөөлөн алхлаа. Дүүнэр маань ч гарт таарсан хувцас нөмрөөд араас дагцгаана. Хаалгаа нийтэл сүмийн 3 эгч дуулаад зогсож байлаа. Тэдний хоёр нь гартаа нэг том хайрцаг тэрсэн чихтэй сонсооч гэж хөвгчлтэйгээр уур савсуулан дуулсаар хашааны гадна хідэн шуудай нүүрс мод тавьсан харагдана. Хаалга тогшсон эгч "Танайд орж болох уу?" гэхэд би сэхээ орон тэднийг гэртээ орууллаа. Мэд мэдэлцсэний дараа хөгжилтэй эгч нар эвлэгхэн шалмагхан эгч нь уйлс дүүрэн хөдөлгөөнд орцгоно. Нэг нь гал түлэн гэр дулаацуулж, нөгөө нь гэрлийн чийдэн сольж, гурав дахь нь хайрцгийн онгойлгон хувцас гаргаж ирээд хоёр дүүд минь өмсгөж тааруулан байлаа. Эгч нарын халуун сэтгэл ээлдэг зөөлөн өгсөөр гэр маань ам орж, бид ч бас тэднийг даган шууд л хөдөлгөөнд орсон. Гэр маань танихын аргагүй дулаахан гэрэлтэй болж хувирлаа. Баяр хөөр жаахан намдаж байтал эгч нарын нэг "За, миний дүүнэр одоо ээжтэйгээ ярьцгаая" гэлээ. Эгчийн утасны дэлгэцэн дээр ээжийн минь инээмсэглсэн царай, баярлсан дуу гинэтхэн бүхнийг гэрэлтүүлэх шиг боллоо. "Миний хөөхтүүд сайн уу?" гэж ээжийг хэлэхэд охин дүү минь шууд л уйлчхав. Тэр орой үнэхээр гайхалтай байсан. 3 эгч бидэнд хэрэгтэй бүхнийг авчирч мөрөөдлийг минь биелүүлээд "За, эгч нар нь дараагийн айл руугаа явлаа" гэж хэлээд инээмсэглсээр шөнийн харанхуйд уусан одсон. Ээж маань бидэнтэй яриад сэтгэл нь амарч удалгүй биеийн тэнхэрч эмнэлгээс гарсан. Одоо ч гэсэн би хаан нэгтээ гал түлж мод шажигнан асах чимээг сонсох бүрт хүүхэд байхад болсон тэр сайхан үйл явдлыг үргэлж сандгийм. Тэр шөнө бол миний хувьд хамгийн их даарсан, гэхдээ хамгийн их баярлсан, сэтгэл дулаадсан шөнө байж билээ. Бас тэр шөнө эгч нарын дуусан "Сонсооч, сайхан дуу сонсооч" гэх тэр дуг би бүтэн мэдэхгүй ч гэсэн хоёр хүүхдээ бүвээлэхдээ өөрийн мэдлгүй аялдгийм. Сонсооч, сайхан үг сонсооч. Өвлийн тэр хүйтэн шүн ер бусын илчирээд анхны энэ мэдээг энэ дэлхийд зарлаж хэр талын ядуу хонжтод хөөр баярыг авчирсан. Сонсооч, та бүгд сонсооч. Энэ хорвоогийн аврагч эзэн төрлөө. Хизээчим, хаанчим, ямар ч л гэсэн хүйтэн өвөл Христ мэндэлсэн баярын үеэр л энэ явдал болсон юм гэдэг. Христ мэндэлсэн баярын үеэр л энэ явдал болсон.